нэг улс төр эдийн засаг цаг үеийн тулгымдсан асуудал олны анхаарал татсан чухал үйл явдлууд түүнийг дорсон сэдвүүд бид чухал үйл явдлын эзлэг тэмдэгч харин тэдний байр суурийг тодорхой мэддэг үү бидний үзэл санаа үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ энэ бүхний хар хайрцаг нөлөөлөөс хар хайрцаг Оройн төргийн хар хайрцаг нөлөөллийн шин дугаар эхэлж байна Аливаа улс орон хар жагсаалтанд ороход авилгын индекс хэрхэн нөлөөлдөг вэ? Тэгвэл манай улсыг хар жагсаалтанд ороход нөлөөлсөн хүчин зүйлс юу байв? Бидэнд хар жагсаалтаас гарах ямар боломжууд байна вэ? Дээрх асуултад Transparency International Монгол төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал Батбаяр хариулт өгнө. Хар хайрцаг. За танд өрөөмөнд төргий. Өрөөмөнд. Бид нөрлөгийг хүлээн авч хүрэлцээсэнд баярлалаа. Тэгээд саяхан олон нийтийг зочруулсан гэж хэлэхэд бараг буруудахгүй байх. Сандрахсан гэж бас хэлж болох юм. Нэг үйл явдал боллоо. Монгол улс маань харамсалтайгаар Европын холбооны одоо эрсдэлт орнуудын болон ФАТ-ийн одоо хар жагсаалт гэдэг рүү орхон бараг тодорхой болоо явчлаа. Бодохгүй Европын холбооны парламентаар хилцээд шийдэх байх. 10 сарын 1-ээс бол үндсэндээ тэр янз бүрийн санкцууд нь хэрэгжих юм шиг ийм зүйл ажиглагдаж байна. За тэгээд өнөөдөр бид яг энэ сэдвэр ярилцгаа таныг өрсөн байгаа. Transparency International миний ойлгожогоор бол авилга болоод энэ асуудлуудтай холбоотойгоор үнэлгээ хийж ажилладаг олон улсын байгууллага байгаа. Тэгэхээр өмнөх дугааруудтай хар хайрцагт төлөгийн өмнөх дугааруудаар энэ асуудлыг ярьсан та бол магад үзсэн баг. А яриага эхлэхээс өмнө юуны өмнө энэ өнөөдөр Монголд хар жагсаалт гэж нэрлэгдээд ойлгочод байгаа энэ хар жагсаалт гэж юу юм бэ гэдэг асуудлаас эхэлмээр байна. Энэ дотор та бас нэг зүйлийг тодруулаад хэлээ өгчөөрэй. Тэр нь бол юу вэ гэхээр энэ Европын холбооны эрсдэлт орнуудын одоо жагсаалт ФАТ-ийн жагсаалт гэсэн нэг юм хоёр хоорондоо холбоотой бөгөөд төстэй сүлдөө бүр хамтран ажиллаад байгаа шиг байна. Тэгэхээр хар жагсаалт гэж юу юм бэ гэдэг асуудлаар хөтөлбөр эхэллээ. За эхэллээ. Тэгээ Европ холбооны хар жагсаалт буюу энэ нь бол Европын холбоонд мөнгө хугаах, терроризм санхүүжүүлэх эрсдэлтэй улсуудын жагсаалт гэж өөрөөр нэрлэж болно. Энэ жагсаалтад Монгол улс орохоор болцсон байгаа. За энэ жагсаалтыг 2015 оноос гаргаж ирсэн. 2018 онд бол энэ жагсаалттай холбоотой одоо бас энэ шалгууруудыг нэлээ чангалж өгсөн байгаад байгаа. За манай улс бол энэ жагсаалтанд орох нь тодорхой болчлоо. За тэгэхээр энэ мань юу гэсэн үгээр энэ улс бол мөнгө хугаах, терроризм санхүүжүүлэх эрсдэлтэй улс мөнгө гэсэн юм одоо тодорхойлтыг л бид нэр дээр өгч ийн гэсэн үг. За ФАТ-тай яаж холбогдож байгаа юм гэхээр ФАТ гэдэг нь байгуулга мөн өөрөө адилхан засгийн газрын хоорондын байгуулга. За Европын холбооны одоо хар жагсаалт гаргаж байгаа байгуулга бол Европын парламент, Европын 15 гишүүн улсаа багтаасан байгуулга. Энэ 15 гишүүн улс нь өөрөө ФАТ гэж байгуулгын одоо бас гишүүн улс нь байж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар 2018 он шинчилсэн шалгуур дээр бол Европын холбоо хар жагсаалтаа гаргахтаа ФАТ-ийн одоо гаргасан одоо үнэлгээн дээр нэмэх нь өөрийнхөө шалгууруудыг тавьж өгч ингэж гаргадаг байгаа. Нэмсэн одоо шалгууруд нь бас хингийн ойлгомжтой нэг шалгуур нь бол тухайн улс эцсийн өмчлөгч буюу ашиг хүртэгчд эцсийг мэдээлдэг тогтолцоотой. Ил тод хариуцлагатай тогтолцоотой байсан. Хоёрдугаарт нь зохион байгуулалтаа гэмт хэргийг Европ холбоо олон одоо энэ улсаас одоо орж ирдэг гэсэн юм хөө шалгуур. За, Европ холбооноос бол нэг 40 зүйл одоо шалгуур тавьсан байгаа. А тэрийг хэрхэн биелүүлж байгааг нэг бүрчлэн шалгадаг байна. 40 зүйлийг Монгол улс гэдэг ингээд дараа. За, тэгээд бид бас өмнөх дугааруудаараа ярьж байсан. А энэ 40 зүйлээс Монгол улс биелүүлж чадахгүй хэдэн зүйл үлдчихэд байгаа. За, тэгээд саарлж салтанд орчихсон. Тэр зүйлсийгээ биелүүлчих юм бол саарлж салтаас гарч гойсон амжилттай бид нэр биелүүлж чадаагүй. Бүр одоо урагдаад хар жагсаалт руу орчихсон байж байгаа. За цаа сая бас тэр сүүлд ФАТ-тай нийлээд Европын холбооноос гаргаж байгаа хоёр зүйлийг дурдах шиг боллоо. Тэгэхээр Монгол улс яг ямар шалгуур үзүүлэлтэн дээр унаад хар жагсаалт руу орчих уу гэдгийг та нэг тайлбарлаа хэлээд өгөөч. За тэгээ ФАТ-ийн 40 зүйл зөвлөмж тий. ФАТ-ийн 40 зүйл зөвлөмжийг бол манай улс ФАТ-тай хамтраад хийж байгаа. Үйл хамтын үнэлгээл бид мөнгө угаах, төрөв сонгуулийн орчингийн үнэлгээтэй дангаар биш ФАТ-ийн зөвлөгүүдтэй хамтраад манай олон улсын зөвлөх, дотоодын зөвлөх, Монгол банк, санхүүгийн зохицуулахаар холбогд байгуулалт хамтраад хийж байгаа. Тэгэхээр 40 зөвлөлтөө зөвлөмжийнхаа хамгийн сүүлийн үнэлгээг хамтарсан үнэлгээ бид 2019 оны 8 сард хийж дуусаад 10 оны одоо Парист улс сонгуулиар одоо хангалтгүй үнэлгээ үзүүлсэн учраас бид саарал жагсаалтанд орсон гэж одоо
үүсгэд болно. Тэгэхээр тэр үнэлгээ бол бас энгийн хүмүүс ч их ойлгомжтой тийм л үнэлгээ байна. Энд юу гарч ирэх гэхээр үндсэндээ салбар салбараар л харж байгаа. Манай улсын одоо аль салбарт нь мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх эрсдэл байна вэ? Тэгэ түрүү хэлсэн Европын холбоо яагаад Монгол улсын өөрөөс нь бараг 100,000 км зайтай байгаа Монгол улсын мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхийн эрсдлээс айгаад байна гэхээр Европ бол өөрийнхөө аюулгүй байдал терроризмыг тэмцэх тэр одоо үндсэн үүргээл тооцож ингэж байгаа. Өөрөөр Монгол улс мөнгө угаас нь терроризмыг санхүүжүүлэхтэй холбоотойгоор Европын холбооны аюулгүй байдалд эрсдэл үүсэх боломжтой. Олон жишээ одоо бос улсуудаас байдаг учраас тэр утгаараа бол энэ үнэлгээ хийж байгаа. Тэгэхээр саяхан хэлсэн одоо тэр FATF-ийн үнэлгээнүүдийн үндсэн суурь зарчмууд нь юу вэ гэхээр үндсэндээ салбаруудаар нь хэлсэн тийм ээ. Тухайлбал одоо банкны салбарт нь ямар эрсдэл байгаа юм. Банк бусд нь ямар эрсдлүүд байгаа даа. За үйл хөдлөлийн зах зээлд нь ямар багтдаг. Одоо үнэт чулуу гэдэг энэ төрлийн нөлөө алт, металын олборлолтнууд нь ямар зах зээл байгаа ингээд аваад үзэхээр эрсдлүүд байгаа даа. Дээр нь одоо төрийн даатгал, төрийн одоо сангууд нь ямар эрсдэл байгаа ингээд. Энгийн жишээ хэлье. Одоо сая одоо манай улсад одоо жишээлбэл 1-р сард, 2-р сард хил хаасантай холбоотойгоор алтны тушаалд маш их нэмэгдчихлээ ш. Тэгэхэд Европын холбоо юу гэж харж байгаа нөхөр энэ улсад бол хууль бус олборлолт хууль бус алтны 8 өндөр байгаа байна гэсэн. Одоо ил гарч байна. Ил гарч байна гэсэн ийм одоо үнэлгээ хийчих гэсэн болов уу гэж тооцож байна. Тэгэхээр бол энэ хууль бус өнгөнд металл олборлож байгаа хүмүүс терроризмыг санхүүжүүлж байгаа мөнгө угааж ах эрсдэлтэй гэсэн ийм одоо эрсдэлүүдийг нь харж байна шүү дээ. Нэг талаас. За хоёрдугаарт нь болохоор эдний бас нэг анхаарал татаг зүйл бол энэ төрийн сан, төрийн одоо хатгаламжууд. Энэ мөнгүүдийг бид нэ банкуд байгуулаа дараа нь одоо банкнуудаас одоо алдагдах. Эсвэл одоо төрийн сангаас мөнгө гараад банк бус санхүүгийн байгууллага хуваагддаг. Ийм эрсдэл байгааг бол сайн жидүүгийн асуудлаас бид нэ харлаа ш. Тэгэхээр эднийг шаарч ингээд төрийн мөнгө нь мөнгө угааж терроризм санхүүжүүлэх боломжтой эрсдэлтэй болс байна гэж харах бас юм боломжтой. За тэгээд бас нэг чухал зүйл бол үл хөдлөлийн зах зээл байна. Үл хөдлөлийн зах зээл дээр бол бас одоо мөнгө хаа эрсдэл байна. Үл хөдлөх зуучлагч, зуучлагчд, үл хөдлөхтэй хяналт тавьж байгаа нотариат юм байгуулаг, хуульчид нь бол урьдчилан сэргийлэх юм сургалтанд хамрагдаагүй, магадлан итгэмжлэгдээгүй хяналтанд сул байгаа нь өөрөө энэ салбарт мөнгө хаа эрсдэл байна гэсэн ийм үнэлгээнд яваад байгаа. Гэх мэтлэн одоо бүх салбараар нь ингээд задлаад үнэхээр байгаад байгаа хэрэггүй. За ашигын бус байгууллага, төрийн бус байгууллагуудад дамжуулаад мөнгө хаа эрсдэл байна. Хөрөнгөний бирж, үнэт цаасны зах зээлд эрсдэл байна. Банк бус санхүүгийн байгууллагуудад эрсдэл байна. Ингээд үнэлээд үзэхэд нь бол үнэхээр одоо энэ оноон хангалттай гарахгүй байх ийм одоо боломжууд байгаад байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэр 40 зүйл дээр чинь танаас нь түн тавьж байгаа шүү дээ. Одоо сургагчаар юм уу сургалтын системээр бол түн тавьж байгаа. Бүрэн биелүүлсэн, хагас биелүүлсэн, одоо хэсэгчлэн биелүүлсэн байдаг ч юм уу, ихэнхийн биелүүлсэн ч гэдэг юм. Тэр одоо 40 зүйл дээр манайхан нэг бүрд нь 40 одоо дүнд авсан байгаа шүү дээ. 40 дүнд авсан байна. Ямар шүү бүрэн биелүүлсэн зүйлүүд нь байдаг юм уу? Ихэнхийн нь ямар төвчөнд биелүүлсэн байдаг? Тэгээ энэ мэдээлэл бол харилцан үнэлгээний тайлан гэдэг Монгол банкны вебсайт дээр байж байгаа. За энэ үнэлгээний 40 үнэлгээн дээр одоо хэдэн хувь нь одоо бүрэн биелэгдсэн байна гэхээр маш бага хувь нь бүрэн биелэгдсэн байна гэдэг. Тэгээд одоо дийлэнх хувь нь хагас буюу хэсэгчлэн биелүүлсэн эсвэл биелүүлэгдээгүй гэсэн ийм үнэлгээнд авчиад байгаа байхгүй юу. Тэгэхээр бол энэ үнэлгээ минь өөрөө энэ сарлж ягсаалтлуу бидний төлөвчж байгаа. Тэгээд түрүү хэлсэн FATF-ийн сарлж ягсаалтлуу бидний үнэлгээгээ орчхоор FATF-ийн assessment үнэлгээнд дэр нэмээд Европын холбоо өөрөө хаа хэд хэдэн шалгуурыг нэмж тавиад Европын харил эзлүү орчиж байгаа юм л зурл харагдаад байна. Тэгэд энэ дэр нөлөөлөл өгөх чухал зүйл бол жишээлбэл Европын холбоо FATF дэр нэмээд энэ эцсийн үзмшигчийн асуудлыг тавьчихсан байгаа шүү дээ. Ингийн жишээ дурдаад яриа л та. Монгол улс бүртгэлийнхээ ерөнхий хуулиараа хуулийн этгээдийн бүртгэлдээ бол эцсийн үзмшигчийн мэдээллийг 2020 оны 1-р сараас цуглуулж эхэлнийг ингээд оролцсон байгаа. Нэг саарлж хэсэлтэнд орсноос хойш ийм ажиллагаа хийж явуулсан хэрэг үү? Яг хууль нь бол тэгээ батлагдсан. Хууль яг магадгүй наан хэрэгжихийг оруулах боломж байсан байх л дээ. Эндэл хэлж байгаа хэрэг үү? Энэ хуулийг заавал одоо 20 оны 1 сарын эндэлт үү магадгүй одоо 19 оны батлагдсан тэр 4-5 сараас нь бол хэрэгжүүлэх боломжтой байсан байгаа хэрэг үү? За тэгэнгүүтээ үнэлгээний баг ирээд үнэлгээ хийхээр Монгол улс бүртгэгдсэн байна. Бүртгэх хугацаа 1 жил. Одоо сурал сурчлагаа бүртгэл нь одоо бас идэвхтэй явахгүй л байна. Бүртгэгчд мэдээлэх юм өгөх нь мэдээлэхгүй гэж байгаа хэрэг үү? Тэгэхээр эн чинь хагас биелсэн үйл явдал болчихоо. А Европын холбооныг юу гэж үзэж байгаа нь Монгол улс бол
эцсийн эзэмшигч мэдээллийг мэдээлэхгүй юм байна. Эцсийн эзэмшигч гэдэг нь өөрөө жинхэнэ хувь байгаа шүү. Яг тэр компани ашиг хүртэж байгаа хувь. Тэгэхээр эн чинь одоо манай улсын хувьд бол дийлэнхтэй бол улс төрчид, улсын хурлын гишүүд, улс төр нөлөө бүхий этгээдүүд энэ компаниудын ард байж идэг сайн жидүүн чинь сарагдлаа шүү дээ. А энэ тендерүүдийг аваад байгаа компаниудын ард ч гэсэн энэ хүмүүсийн нэр явж байгаа. Тэгэхээр яг хөө гэр олон улсын жишг бол улсын бүртгэлийн дата сайтн дээр байгаа тэр яг компани одоо захирлын нэрийн ард тал дээр нь дагш нь хүснэгт нэмээд компани өөрөө бүгэлдэг. Ашиг хүртэгч нь дорж бат гэдгээ тавьдаг. А ингээд тавьсныхаа дараага хариуцлага хүлээдэг, худлаа тавьсан байх юм бол. А энэ бас нэг өөр хаамаагүй хүний нэр аваад тавьчих юм бол тэр хүн дээр компаниг 100% эмчлэх бас эрх зүйн орчин нэгддэг. Ийм тогтолцоо. Манайх бол эцсийн эмчлэгчийг эцсийн эмчлэгч гэдэг нь өндрийн байдлаар бол бидэнд тодорхойгүй байгаа тань. А гэхдээ бүртгэл бол хийгдэж байгаа гэж таасаа хэллээ. А гэхдээ бидний одоо энэ Европын холбооноос авсан үнэлгээгээрээ унсан байх болцчихгүй нэг том одоо асуудал бол эцсийн эмчлэгчийн зарлахгүй гэдэг гэж штэ. Мэдээлгүй гол нь ил тавихгүй. Гол нь ил тавихгүй гэж. Зарлахгүй байгаа гол шалтгаан юу юм бэ? Энэ одоо хууль баталж байгаа хүмүүс илүү таашиг сонголт байна. Улсын хурал дээр хууль баталж байгаа энэ хүмүүс бол олон улсын байгууллагуудын өмнө эцсийн өмчлөгч чиглэлийн манай улс маш олон үр хүлээсэн шүү дээ. Зөвхөн энэ Европын холбоо гэлтгүү EIT гэдэг байгууллага юм нөлөөдсөн байгаа. OGP гэдэг одоо олон улсын сайн засаглалын байгууллагын нэгтэй засаглалын байгууллагын үр хүлээсэн. Засгийн газрын хэрэглэх газрын даргууд нь бичгүүдэд илгээчихсэн. Мэдээлэл нэ 2020 оны 1 дүү сарын 1-ээс мэдээлнэ гэдэг. Маш олон байгууллагын үр хүлээчихсэн мөртлөө баталж байгаа хууль нь бүртгэнэ мэдээлэхгүй гэдэг. Өөрөөр бидний дандаа юм дутуу хагас дутуу хуулиудыг батлаад ахаар авж байгаа оноонууд нь хагас биелсэн эсвэл биелээгүй ихэнхийг биелүүлсэн гэсэн оноо авчаад тэгээд тэр оноо чинь сарлж ягсаад харж ягсалтууд төлөгчээд байна. Энэ зөвхөн саяны таны эцсийн эмчлэгчийн жишээн дээр ярил л да. Тэр хуулийн дээр. Эцсийн эмчлэгчлийг бүртгэнэ тодруулна гэдээ хэлсэн байна. Ил зарлах тухайга хуулинд тооцож өгсөнгүй. Таны бодлоор энэ санаатай хийсэн үйлдэл байх уу? Энэ санаатай хийсэн үйлдэл байх ёстой. Яг тэгвэл энэ тендер шалгуултыг харахаар ихэвчлэн болвол улс төрчид тэдний хамаарал бүхий этгээдүүд тендерийг авч байгаа нь харагдаж байгаа шүү дээ. Хоомор бас нутлагдчихдаг. Тэгэхээр энэ хүмүүс бол илүү сая бүртгэл цэгийн дээрээс компаниуд дээрээс дийлэнх нэрээ бол авчихсан. Тэгэхээр одоо бол бид нар хэний компанид мэдхэ болчихж байгаа. Гэтэл олон улсын жишг бол ард талтан тэр шинэ үснэгт нэмээд компани өөрөө яг ард нь одоо бичдэг нэрээ. Өөрөөр хэлэх юм бол маш олон компани аж ахуй нэгжүүдийн ард та мэдээж бүгд биш л дээ. А томоохон ч юм уу. Улс төрийн одоо этгээд дарга нар ч юм уу. Байгаа учраас а тэр хүмүүсийн нэр эсвэл тэр бүх хүмүүсийн холбоо хамаарал бүхий хүмүүсийн нэр олон нийтэд ил болох учраас хуулинд албаар тэрийг орхигдуулчихсан юм байна. Тэрнээс болоод энэ байдал орчиж чинь тий. А энэ мэтийн одоо хуулийг дутуу хумгаа батлах өөрсдийн өрх ашгийг тэнд одоо ашиглах хамгаалах явдал маань өнөөдөр Европын холбооны эрсдэлтэй орнуудын юм уу эсвэл ФАТ-ийн харж хэсэлтэнд орох төсөл байдлыг бий болгочихжээ гэж хэлж байна. Болгож байна. Тэгэхээр жишээ нь Европын холбооны энэ харж хэсэлтэнд оруулах шалгуур дээр мөнгө угаах, терроризм санхүүжүүлэх, мөн авилгын гэмжигтэй холбоотой ял шилжүүлэх оноож байгаа ялын бодлогуудыг харддаг. Тэгэхээр энэ ялын бодлогуудыг харахаар Монголд одоо 10 шиг бод бог мал хулгайлцсан 40 тэрбум төгрөг хулгайлцсан хоёрыг авч байгаа ял нь мал хулгайлсан хүний ял нь одоо илүү хүн тусч шүү дээ. Тэгэхээр ийм ялын бодлоготой байгаа учраас энэ шалгууртаа дахин уншиж байгаа юм. Иймэрхүү одоо эрх зүйн орчингууд нь хангалтгүй байгаа даа. Ялын одоо хэмжээнээс гадна миний мэдхээр бидний ойлгож байгаагаар бол маш тодорхой мөнгө угаалт байж болзошгүй. Эсвэл одоо авилга байж болзошгүй. Мөнгө эдсэн уусан байж болзошгүй. Хэрэгүүд шийдэгдэхгүй яваад байдаг. За жишээ нь одоо энэ бол зөвхөн аж ахуй нэгжүүдийн асуудал биш, төрийн байгууллагуудын бас асуудал байгаа. Нөгөө нэг дэтгүрийн болоод нийгмийн даатгалын капитал банкны хэрэг одоо хаана явж байгаа юм би бол мэдэхгүй юм шиг. Тэ мэ? Энийг бол магадгүй одоо Европын холбоо үгүй ийм том одоо их хэмжээний мөнгийг шамжигдуулсан хэрэг гарчжээ. Эндээ ямар ял оноох юм бэ? Таны төрөлхийн байгууллагуу цагдаа шүүх прокурор энэ асуудлыг шийтгэхэд эрен сурвалжлахад тэгээд тэр хариуцлага тооцох үед нь одоо ялыг өрүүлэхэд ямар арга хэмжээ авч байгаа юм бэ гэдгийг бодвол хянж байгаа байлгүй. Яг тэр энэ бол маш том хэрэг шүү дээ. Европын холбоо энэ үнэлгээг хийхдээ бас бичсэн байгаа юм. Чанарын үнэлгээ, хууль мэдээлэл дээрс гарсан мэдээлэл, асуумж гэдэг ийм одоо маш олон судалгаанд үнэлж харж байгаа байхгүй. Тэгэхээр түрүүн хэлсэн FATF бол
Монголын мөнгө ухаа эрсдэл, Монголын төрийн сангийн мөнгүүд банк бус болон одоо банкар дамжаад угаагдсан эрсдэлтэй байна гэдэг үнэлчихсэн байж байгаа. А тэгвэл Европын холбоо бол энэ мөнгө ухаасан гэмт хэрэгүүдтэй ял оноохгүй ялын бодлого суулын байна гэдэг үнэлчих үндсэндээ энэ чагсаалтлуу ороход бол одоо зам чулуучж байгаа юм шиг. За энэ эцсийн өмчлөгч гэдгийг бас нэг илүү тодруулаад хэлээд өгч. Эцсийн өмчлөгч гэж одоо та түрүү яриандаа дурдсан бачхуу нэгж биш хүн байх хэрэгтэй. Хүн байна гэж хэлээд байгаа. Тэгэхээр энэ эцсийн өмчлөгч гэдэг бол одоо тухайн бизнесээс юм уу? Тэрний өмчлөгч нь юм уу? Гол ашиг хүртэгч нь гэж ойлгож болох уу? Тэг энэ хуулийн тодорхойлолтоор бол одоо хөвцөний дийлэнх хувийг эзэмшиж байгаа. Дээр нь нэмээд одоо яг үнсэн ашигыг хүртэж байгаа. Шийдвэр гаргахад нөлөө бүхий тэр их хэдүүдийг нэрлэж байгаа. Тэгээд тэр компани өөрөө бүртгдэг, өөрөө бүгэлдэг. Ангиж бүгэлснээ хотлоо бас хуулийн хариуцлага хүлээдэг. Тэгэхээр яг бодит хүнийг бүгэлэх ёстой. Энийг бүгэлэх нь өөрөө бас бизнесийн орчин сайжруулах, мөнгө угаалт, авилга сэргийлэх юм чухал ачаал бүтэлтөө. Ийм учраас бол одоо бүх улс орнууд ийм шаардлага тавигдчихж байгаа. Манай улсын хувьд бол энэ шаардлагыг биелүүлэхгүй байгаа. Учраас бол эрсдэл гарч байна. Тэгээ бас сөрөгч юм гарч байна шүү дээ. Жишээлбэл одоо аль нэгэн компани ард хин нэг улс төрч байгаа гэсэн одоо цуурхал дэгдээ тэр компани төрт бизнесийн хохирол учирдаг. Хэрэв үнэхээр ашиг үртгчийг мэдээлчдэг хин нэг улс төрч биш ийм одоо жирийн хүмүүс байгаа гэдгийг мэдээлэх юм бол компани хүртэл эрсдлээс зайлсхийн. А улс төрч байгаа бол тэр улс төрч хүм бол улс төрийн болон одоо сонгогчдоос өөр хариуцлага хүлээгээд тэр тийм улс төр нөлөө бүхий итгээд эцсийн өмчлөгчтөнд байх юм бол тендерт оруулах шалгуурын тухай асуудал яригдах хэрэгтэй байхгүй юу? Одоо бол харамсалтай нийт дэлгэдэггүй учраас бид бол зөвхөн хий хардлагаар л яваад байгаа шүү дээ. Хардлагаар яваа. Нэг юм компани, нэг юм аж ахуй нэгж, нэг юм одоо тендер, эсвэл нэг юм уурхай, энэний ард энэ дарга байгаа байхгүй гэдэг. Гэхдээ үнэндээ бол энэ хардлаг чинь өмч байж болно, судлаач байж болно гэсэн үг шүү дээ. А нээлттэй болгочвол энэ бүх зүйл тодорхой болоод одоо шийдэгдэн зэгслэгдэн гэсэн үг дээ. А Монголын өнөөдрийн улс төрийн байдлыг ажиглаад үзвэл ер нь энийг зэгслэх боломжтой юм уу? Яг тэгэхээр ихэнх дарга нар тодорхой хэмжээгээр миний ойлгож байгаагаар ямар нэг юм төвцөлдмж байгаа бах, ашиг олж байгаа бах. Их хурдны гişүүд байдаг юм бусад одоо төрийн өндөр албанд ажиллаж байгаа улсууд. Хэрвээ энэ улсууд маань энэ албан тушаалда байгаад байх юм бол одоо ашиг сурахын зөрчилтөй болж өрж юм гэсэн үг шүү дээ. Энэ хуулинд чинь өөрчлөлт оруулж тэр эцсийн өмчлөгчийг нээхгүй болж тарах гэдэг шүү дээ. Тэгж таарчих. Өөрөлдөл зөвхөн эцсийн өмчлөгч биш шүү дээ. Энэ ер нь бол улс төрчд маань өөрсдөө энэ санаатайгаар улсын хууль тогтоож байгаа улсын хурлын гишүүд мөр ер нь бол санаатайгаар энэ иргэцийн орчинг бол энэ хангалтгүй олон улсын зөвлөлийн үнэлгээгээрээ одоо хэсэгчлэн биелүүлээд л ингэж яваад байгаа байхгүй юу? Бил эцсийн өмчлөгчдийн хэсэгчлэн мэдээлээд л банк санхүүд хийж байгаа зохицуулалт нь бас л хэсэгчилсэн тийм ээ. Одоо Монгол банк жишээлбэл ажилчдаа урьдчилан сэргийлэх энд бичсэн байл л дээ. Урьдчилан сэргийлэлт байхгүй. Яагаад? Монгол банкны ажилчид нь гэрлэх нь банк санхүү юм байгуулалт хувьцаа эзэмшдэг хүмүүс байж гэнэ. Улсын хурлын гишүүдэд бол маш олон хүмүүс банк санхүү юм байгуулалт хувьцаа эзэмшдэг хүмүүс байж ш. Тэгэхээр эхнээсээ бол одоо ийм хүмүүс улс төр ийм шийдвэр гаргах төвшөнд ийм хууль тогтоох төвшөнд ажиллах ёсгүй байхгүй. Ашиг сонирхлын зөрчилтөө би одоо ашиг сонирхлын зөрчилтөө учраас ийм ажлыг хийхгүй гэдэг мэдээлдэд урьдчилан сэргийлэх механизм байхгүйгээс болоод маш олон одоо оно алдсан ийм байдал харагдаж байгаа. А дээр нэмээ саяын баталсан нотариачдын хууль буюу хуульчтай холбоотой хуулиуд энэ хүмүүс чинь бол энэ фатвын нэг нөгөө мэдээлэх үүрэг бүхий этгээдүүд багхгүй. Энэ этгээдүүд болохоор одоо гүйлгээ хийгдчихвэл мэдээлэх ёстой. Гэтэл энэ хүмүүс маань өөрөө саяын салхитын одоо ордын жишээн сарха нөгөө мэдээлэх үүрэг бүхий мөнгө угаалт терроризм санхүүжилттэй холбоотой энэ мөнгөний гүйлгээ мэдээлэх үүрэг бүхий этгээдүүд нь өөрсдөө авилгыг зуучлах ийм одоо үйл ажиллагаа хийж байгаа байдал ажиглагдсан. Тэгэхээр энэ бүх одоо процессууд бол энэ үнэлгээний багууд бол хардлага төрүүлээд шүү дээ. Харж л байгаа тийм. Тэр утгаараа бол одоо үнэлгээний сөрөг нөлөөлсөн байх талтай. За их хөдлөө маань хөтөлгийн эхний хэсэг энэ түрээд өндөрлөж байна. Хэсэг хугацааны дараа эргээд уулзъя. За хар шагсаалтанд орсон байх өөр магадлалтай олон одоо үйл явдлууд тохиолдож өнгөрсөн. Жишээ нь Европын холбооноос тавьж байгаа шаардлага нөгөө 40 зүйл фатвин тийм ээ. Энэ дотор юу яддаг вэ гэхээр зохион байгуулалттай одоо гэмт үйлдэл мөнгө угааж байх болзошгүй юм уу? Эсвэл одоо террорист
явж байж болох юм уу? Цохон байгуулалттай гинт үйлдэлүүдийн тухай ингээд заачсан байж байгаа. А үүнтэй дүүцхүүц гэх юм уу? Энэ категори англилд багтаж болох үйлс одоо зарим нэгэн үйлдэлүүдийг Европт байгаа зарим Монголын албаныхан гаргасан байгаа. За та бүрийн миний ямар хэргийг яриад байгааг мэдж байгаа байх. Өөрөөр хэлэх юм бол одоо Европын орнуудад сууж байгаа Монголын дипломат ажилчид одоо янз бүрийн хэлбэрийн тамхиг нааш чашин дагуулах, бодлох, зөөх одоо ийм нэг хэрэг гарсан. Тэгээ энэ одоо харж хэсалтанд орсон байх ороход нөлөөлсөн үү? Нөлөөлсөн байх нэлийн өндөр магадлалтай. Яг тэр Европын холбооны харж хэсалт өөрөө угаасаа тухайн 3-р орноос Европын холбоо руу зохион байгуулалттай гэмт хэрэг үйлдвэрж юм гэдэг бас хард үндсэн шалгуур нь бас нэг шалгуур нь. Тэгэхээр Монгол улсаас одоо Европын холбоо руу зохион байгуулалтаар хар тамхи зөөсөн, эсвэл янжуу тамхи зөөсөн, бусад одоо ийм зохион байгуулалтад гэмт хэрэг үйлдвэрдсэн ийм нөлөөл байх юм бол энэ дөр бол маш чухал одоо шалгуур. Энэ бол нөлөөлөх боломжтой. Гол нь зүгээр энгийн улсууд биш Монголын төрийн албаныхан байж байгаа юм. Тэгэхээр энэ ч яг зохион байгуулалтад гэмт хэрэг гэсэн англид орчод байгаа юм. Тэгэхээр саяхан одоо энэ манай дипломатчдын гаргасан үйл явдлууд бол харж хасалтлуу төлөхөд бол чухал үүрэгтэй. Яг гэдэг түрүүлсэн шүү дээ. Европын холбоо харж хасалтаа гаргахтаа ФАТВ-ийн үнэлгээн дээр нэмэх нь эцсийн өмчлөгчдийн мэдээлэл дээр нэмээд зохион байгуулалтаа гэмт хэрэг тэр улсаас манай улс руу орж ирж гинүү. А дээр нь ялын бодлого нь ямар вэ гэсэн ийм одоо цөөн тооны шалгуунуудыг тавьж байгаа. Нэвтрүүлгийн эхний хэсэгт та түрүүн хэлжсэн Европ бараг 100,000 км зайтай байж идэг. Бид Европын холбоонд ямар нэсэл өчүүлэх юм бэ гэдэг гэдэг та түрүүн ярьжсэн эхний хэсэгт. Тэгэхээр саяны магадгүй Монгол улс өөрөө энэ асуудал дээр одоо цэгцтэй байж чадахгүй байгаа байдал нь өнөөдрийн одоо Европ сууж байгаа Монголын албаны эсвэл зүгээр энгийн эргэж байж болно шүү дээ, тийм ээ. А ямар зүрийн одоо гэмт үйлдэл гаргах эрсдлийн бий болгоод тэрний нэгэн тодорхой жишээ нь энэ байж болох юмаа гэж Европын холбоо үзэж байгаа. Бүрэн боломжтой харагдаж байна шүү дээ. Боломжтой. Яг бол энэ үнэлгээ хийх үе шатууд төр судалгааны аргачлалыг бас бидний судалдаг. Энэ дэр юу харагдаж байна гэхээр энэ дэр ярилцлаг, хэвлэл мэдээлэлтэй гарч байгаа. Гэмт хэрэгтэй холбоотой мэдээлэл, цагдаагийн байгууллаас өгж байгаа мэдээлэл. Энэ бүх мэдээллүүд үндэслэлжиж энэ харж хэсэлд оролцож шийдвэр гаргаж байна. За цаг үеийн үйл явдалтай холбоотой бас нэг зүйлийг би танаас тодруулмаар байна. За COVID-19-ийн энэ цар тах ал ингээ гарч ийн өнтэй холбоотойгоор монголчууд сайн дэмжиж байна. Хорж ийн тусгаарлаж ийн хорих гэж хэлж болохгүй юм да одоо тусгаарлаж ийн тийм ээ. За танай байгууллага бол янз бүрийн мөнгөний урсгалыг цэвэр байна уу, бохир байна уу, хаашаа яаж зарцуулагдж ийн, шилэн байна уу гэдгийг хянадаг гэж би ойлгоод байна. Transparency International. Энэ цар тахалтай тэмцэх үйл явдлын хүрээнд янз бүрийн одоо байдлаар мөнгө асууж байгаа. За жишээ нь одоо энэ тусгаар үргийн онцгой ирж байгаа хүмүүсийг авчраад одоо тусгаарлаж байгаа. 50,000 орчим төгрөг авч байгаа. Нэг хүн 21 хонж байгаа. Энэ мөнгө төгрөг одоо хаашаа ордог юм бол? Танаас одоо асуухан зүйтэй байж магадгүй, нөгөө талдаа би бол магадгүй яг энийг одоо гардан ажиллаж байгаа хүмүүсээс бас асуух ёстой л доо. Би бол нэг жишээг нь хэлж байгаа шүү. А тэгэхээр энэ янз бүрийн санхүүжилт энэ төр ер нь одоо танай байгууллагын үднээс харвал яаж одоо зохион байгуулагдж байгаа юм бол одоо шилэн бөгөөд тодорхой байж чадж байгаа юм болов уу? Би энийг асууж байгаа гол шалтгаан нь энэ нь эргээд нөгөө магадгүй харж хасаалтанд орох бас л нэг үзүүлэлт болоо явчих штеп. Энэ ФАТ-ийн хуралдаа, Европын холбооны хуралдаанд бас Transparency International байгууллагын төвөөс хүмүүс оролцдог. Тэгэхээр энэ олон улсын валютын сан, дэлхийн банк, энэ байгууллагуудтай хамтраад энэ одоо мөнгө хаалтыг одоо зогсоох, за авилгыг одоо өндөр түвшний авилгыг зогсоох тэр чиглэлээр одоо өөрөө яг санал зөвлөгөө тогтнол өгч идэг. Хамгийн сүүлийн зөвлөгөө бол энэ COVID-19-тэй холбоотойгоор гарч ирж байгаа зөвлөгөө. Тэгэхээр COVID-19-ийн үед бол бас одоо зөвхөн Монгол улс төдийгүй олон улс орнууд бол одоо энэ хөрөнгө санхүүг одоо буруу зөвлөлөө одоо оруулах худалдан авалтан дээр одоо ашиг сонирхлын зөрчил гарах гэсэн ийм одоо эрсдлүүд маш олон улсууд гарч байгаа. Тийм учраас энэ дээр анхааруулж байгаа. За манай улсын хувьд бол COVID-19-тэй холбоотой цар тахлын хууль батлагдлаа. Энэ хуульд бол үндсэндээ гадаадын болон дотоодын хандив тусламж төсөөс зарцуулж байгаа бүх мөнгийг холбогдох байгууллагууд нь ил тод олон нийтэд мэдээлнэ гэсэн ийм одоо хуулийн заалт орсон байгаа. Тэгэхээр онцгой байдлын ерөнхий газар холбогдох байгууллагууд нь мэдээлэл хүргэж хүлээж чая. Нэг талаас нөгөө талаас бол одоо
цар тахалтай холбоотойгоор одоо 1-р сарын 20-оос хойш онцгой байдлын одоо ийм дипломын хүрээнд ажиллаж байгаа мэдээлэлүүд бол тавигдаагүй байгаа. Тэгэхээр олон нийт бол энэтэй холбоотой зарцуулж ямар байгаа юм бэ гэдэг асуулт тавихаас аргагүй. Тэр утгаараа бол одоо бас хэн шалгалтууд хийгдэх баг. За ойлголтой тэмцэх газраас бас мэдээлэл гаргасан гэсэн холбогд байгууллагуудад энэ одоо мөнгө хөрөнгө санхүү зарцуулалтыг ил тод шударга ийм байдлаар зарцуулах үүрэг гэсэн баг. Тийм учраас бол одоо бид бас энэ ковид-19-тэй холбоотойгоор авилгын эрсдэлтээр ажиллах ёстой гэдэг дэр л танаас үйлгээ энэ төр хийх үү ер нь бол тэнц хийж байгаа юм. За бидний хувьд бол үгүй юм байгаа юу. За бидний хувьд бол холбогдох байгууллагууд нь албан тоотуудыг хөргүүлсэн энэ хуулийн дагуу мэдээллүүдийг ил тод тавихыг бол шаардж байгаа. А дээр нь бол онцгой байдлын ерөнхий газрын одоо шилэн тансан дээрх гүйлгээнүүдтэй харахаар бол бас нэлээ сэжиг бүхий одоо гүйлгээнүүд байлээ. Энтэй холбоотой мэдээллийг нь авилгатай тэмцэх газраас өгсөн байгаа. Тэгэхээр авилгатай тэмцэх газраас бол хэн шалгалтууд хийх баг. За хар жагсаалтанд орж байгаа. За фатвас тавьж байгаа тэр нэг 40 зүйл Европын холбооны тэр эрсдэлтэй орнуудын жагсаалтыг гаргахад тавьж байгаа нэмэлт 40 зүйл шалгуурууд. За энэ бүхний ард миний ойлгож байгаагаар бол авилг гэдэг зүйл бүр одоо суурьнд нь байгаатай холбоотой зүйл баг гэж бодож байна. Монгол улс авилгын индексээр одоо та бүхэн яг энэ авилга дээр ажиллаж байгаа танай байгууллага ямар үнэлгээ авд юм бэ? За ерөнхийдөө авилгаар үлдгдсэн мөнгийг ухааж байгаа гэж бас ойлгоно. Тэгэхээр авилга мөнгө ухаалт энэ л тас хоорондоо шууд холбоотой. За авилгын индексийн одоо индексийг бид жил болгон гаргаж байгаа дэлхийн хэмжээнд. За манай улсын хувьд бол сүүлийн 5 жилийн дундаж оноо бол 40-с доош байгаа. Сүүлийн одоо жилд бол бүр буугаад 35 л орлоо. Тэгэхээр авилгын индексийн үнэлгээ бол өөрөө экспертүүд үнэлгээ өгдөг. Манай улсын үнэлгээ өгсөн 9 байгууллагууд нь дандаа хараад бас институцуд байгаа. Энэ байгууллагууд үндсэндээ Дэлхийн банкны юм уу бизнесийн шүүх засаглалын ардчлалыг хэмждэг ийм одоо хараат бус институцуд байгаа. Энэ институцуудын үнэлгээг бол нэгтгэж гаргаж байгаа. Тэгэхээр энэ үнэлгээнүүд дотор бол манай одоо төрийн салбарт авилга, авилгатай тэмцэх улс төрийн хүсэл эрмэлзэл, бизнесийн салбарт авилга, худалдан авалт, банк санхүү төсвийн зарцуулалт энэ авилга. А энэ авилгын гин тэргийг одоо шүүхэр ял оноож байгаа байдал ял шийдэл хүлээд хэсэг гэсэн үндсэн одоо бүхэл том зураглалаар ингээд орчод байгаа. Өөрөөр хэлбэл улс төр эдийн засгийн бизнесийн орчинд энэ авилгыг гаргаж ирж байгаа. Авилгын индексийн үнэлгээн дээр бид нэр муу оноо аваад байгаа гол хүчин зүйл юу юм бэ? Яагаад бид авилгатай ийм олон жил тэмцчиж ерөөсөө дээшлэхгүй дээрдэхгүй? За энэ бол яг сая энэ FATF Европын хавлын лист бол яг л адилхан холбогдно. Өөрөөр хэлбэл авилгатай тэмцэх хууль эрх зүйн орчин яг энэ одоо сая үнэлгээтэй адилхан хагас бийлсэн эсвэл одоо хэсэгчлэн бийлсэн ийм л одоо эсвэл бийлээгүй гэсэн үнэлгээтэй адилхан ийм хагас дутуу эрэмдэг зэрэмдэг хуулиудыг л улсыг бол үйлдвэрлэдэг шүү дээ. Ингээд жишээлбэл бид авилгатай тэмцэх газрын хөндлөнгийн үнэлгээ хийсэн. Энэ хөндлөнгийн үнэлгээндээ сарахаар авилгатай тэмцэх газраа шүүхлүү шилжүүлсэн гэмт иргэн зөвхөн 24% нь ял авсан байна. 76% нь шүүхтэрээс бутсан. Буцсан зарим нь авилгатай томцох газар дээр эргэж ирээгүй 2-3 жил болоод ингээд дарагдчихж байгаа. Тэгэхээр эн чи юу харагдаж ийгээр авилгатай тэмцэх одоо хүсэл эрмэлзэл байхгүй байна. Одоо авилгатай тэмцэж байгаа шүүгч төр ур чадрын асуудал хүртэл одоо шүүх прокурор ур чадрын асуудал эргэж чинь шүү дээ. Тийм учраас сүүлийн үед авилгын хэргийн мэрэгсэн шүүхийг байгуулад маш богино хугацаанд одоо шийдвэрлэх шаардлагатай байна. Яг л авилгын гэмт хэрэг бол хамгийн том ул мөрийг үлдээдэг, илрүүлээд мөрдөөд ял оноход маш богино хугацаа шаарддаг ийм гэмт хэрэг байхгүй. Манай улсд бол 10-20 жил одоо болж ш зарим гэмт хэрэгүүд. Нэгдүгээр. Хоёрдугаар авилгатай тэмцэх ийм суур хуулиуд дутагдаад байна. Шүглэл үлээлттэй байл. Шүглэл үлээлттэй бол бас өргөн баригдах гад ингээд гаццсан байдалтай байж гин. А мөн одоо хөвлийн их тод байдалтай холбоотой хуулиуд байна. За энэ хуулиуд дээр бол одоо бүх төрийн одоо байгууллагуудыг энэ нууцын хуулиар одоо ингээд хаалтын гэрээ хийж ийм байдлаар бол ороод ирлээ. Ингээд хууль нэгцсэн орчингууд нь бол хангалтгүй байгаа даа. Дээр нь хувийн секторт одоо авилга сэргийлэх нь одоо урдчсан сэргийлэлт хүсэл эрмэлзэл сул өөрөлд хувийн сектор нь өөрөө бол тендерт ялж авилгаугч тендер авдаг ийм одоо механизм л орцсон. Хувьцаат компани одоо энэ фатвин юм дээр бас байж байгаа шүү. Хувьцаат компани одоо нээлттэй компани болж одоо хувираагүй ийм байдалтай байна. Энэ авилга дээр
За одоо 5 сая ярэндээ дурчлаа. Бид нар бүгд төр мэдэндээ нэг төрлийн байгууллагаас тендер гаргаад өгөхөд 5-10% авдаг шүү дээ. Энэ бол одоо танай байгууллагын үүднээс олон улсын хэмжээнд бол шууд авилга гэж тодорхойлдог юм уу, юу гэж тодорхойлдог? Үнийг авилга гэж тодорхойлно тий. Тэгээ эн чинь бол Монголд одоо бодит байдлаас бүр илүү тов тодорхой. А тэгээд бүр хөвшил болоод тогтцсон. Хэрвээ та нэг дарга байлаа. Би нэг аж ахуй нэгж байлаа. Танаас нэг тендер авахын тулд би танд 10 юм уу 5% тохиролцоод өгнө шүү дээ. Та тэгээд тэр доороо байгаа хүмүүст хэд хэдэн хуваар нь чинь дарааж юм. Эн чинь бол яг үнийг хэлэхэд монголчууд бүгд нэг мэдэн шүү дээ. Тийм энэ тэгээ бас тагаар амдэрлийн хэм маяг болчлоо шүү дээ. Тэг бүр зөвшөөрчихсөн. Үлэн зөвшөөрөгдсөн юм л одоо асуудал болцсон байна. Гэтэл энэ бол дахиад энэ ФАТВ-ийн Европын ор жагсаалтанд туслаа олцсон байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ одоо мөнгө угаалт. Аа тэгээд тэр компаниуд оноож байгаа урдчилсан сэргийлэлт механизм. Аа дээр нь шийтгэл нэг хангалтгүй юм байна. Өнөөдөр одоо магадгүй нэг удаа авилга өгөө тендерт орсон компани дахиж тендерт орох эрх нь хасагддаг. Аа дээр нь татан буулгадаг. Аа яаж шийтгэл оноодог компанид нь шийдвэр гаргагч одоо тендер зөвхөн байгуулсан хүмүүст нь оноод тэр механизм сул байна гэдэг нь өөрөө энэ ФАТВ Европын арлын эзлээ орсон бас нэг шалтгаан болцсон байна. Тэгээд түрүү хэлсэн бас нэг чухал зүйл бол манай энэ ардчлалын чухал институтуд болох шүүх засаглал, гүйцэтгэх засаглал, хэвлэл мэдээлэл, авилгатай тэмцэх газар, сонгуулийн ерөнхий ороо гэдэг энэ одоо энэ чухал институтс мөн өөрсдөө бол улс төрчдөөс бас юм хараат байдалтай тэдний одоо юм цахиалгаар ажилладаг ийм механизм л орчод байгаа нь манай одоо авилгын одоо хамгийн том шалтгаан болж ингэж хэлж байна. Сүлж ийх юм уу? Зарим улсууд бол нөгөө нэг манан бүлэг, коридор, хонгол гэж яриад байгаа шүү дээ. Улс төрийн намууд гэж нэг төвхтэй газрууд байна. За улс төрийн намуудын одоо санхүүжилтийг ил тод болгох тухай бид маш олон жил ярьж байгаа. Хууль журам зөндөө гаргасан. За зарим улсууд нь ил тод болгож ийн гэдэг одоо бүр бэлэн нилээр одоо мөнгө тоо хилээд авч байгаа. Эргээд алдамч бол амлж байгаа. Энийг одоо юу гэж ойлгох юм бэ? Юу гэж үздэг юм бэ? Тэгээ улс төрийн нам бол манай ардчлал хамгийн чухал институт. Өнөөдөр ямар ч одоо байгууллага төрийн эрхийг аваад засаг барих боломж үүсгэх улс төрийн нам. Тэр утгаар улс төрийн нам хамгийн шийдвэр, хамгийн ил тод, хамгийн хариуцлагатай байх ёстой. Монголд бол энэ 100% эсрэгээрээ байгаа. Өнөөдөр улс төрийн намын санхүүжилт ямар санхүүжилтээр ажиллаж байгааг бидний мэдэхгүй. Улс төрийн нам дээр төрийн аавд идэм байгуулах үнэлгээ хийх боломжгүй байдаг. Төсвөөс санхүүжилт авдаг. Мөртлөө улсын хурлын судалтай намууд. Дээр нь улс төрийн намын дотоод асуудал нь захиргааны иргэн шүүхээр шийдэгдэх боломжгүй байдаг. Засаглалын асуудалтай. Аа дээр нэмээд энэ байгуулга ерөөсөл дипломат байгуулах шиг ийм үйл ажиллагаа явуулдаг. Тэгэд улс төрийн нам Монголд байгаа гадаадын дипломат байгуулга шиг л одоо татвар санхүүгийн байгууллагууданд санхүү мэдээлэл нь хаалттай ийм байгуулга болчлоо шүү дээ. Тэгээ улс төрийн намууд ямар нөхцөл байдал орсон гэхээр иргэдтэй үйлчлэх ёстой юм байгуулга үндсэн өргөн. Одоо бол улс төрийн нам гишүүдтэй үйлчлдэг, гишүүдтэй ажлын байр гаргаж өгдөг, гишүүдтэй гадаадд томилдог, гишүүдтэй зээл олгодог ийм одоо авилгацсан ийм хэрэг гишүүд нь намаа дэмжиж тодорхой хэмжээгээр сонгуульд төвшигч юм хөрөнгөөр оруулалт хийвэл нам албан тушаал олгоно. Концесс, тендер авдаг ийм механизмтэй болчихсон. Тэрийг бүр ил ярьдаг болсон. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу улс төрийн намтай холбоотой хуулийн өөрчлөлт хийгдэх ёстой, хийгдэхгүй байх. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу гарч байгаа төрийн аудитын хууль, төрийн аудитын байгууллага улс төрийн нам тавих хяналтыг бүр байхгүй болгочихлоо. Сонгуулийн хууль улс төрийн намуудад хариуцлага тооцох механизмыг сулруулад ороод ирлээ. Тэгэхээр одоо дахиад улс төрийн намын хууль гарахтаа маш одоо хариуцлагатай улс төрийн намыг эрилжүүлсэн тийм ээ. Ийм хууль гарахгүй бол манай авилгын одоо хамгийн их болог болсон улс төрийн нам гэдэг институт зүүн өөрөө хамгийн авилгацсан юм институт болж хөгжчихэд маш олон хуйлууд гарч байгаа. Тэгээд өнөөдрийн бидний ярьж байгаа олон асуудлуудыг тэр хуйлуудаар зөвцөлж өгөх гээд залтууд нь орцсон байгаа. Сая таны яриан дотор нэг зүйл дурддаг л да. Одоо хуйлууд нь байгаа боловч ажиллаж чадахгүй байна гэдэг асуулт гараад ирж байгаа. Тэгэхээр энэ хуйлыг хэрэгжүүлэх журмууд дээр нуглаа үсгээд тэр хуулийн үндсэн зорилгыг үгүй хийгээд нь. Нэг талаас сайн гарч байгаа хуулиуд бий. Журм нь одоо хуулийнхаа үйл баримтлалыг алдагдуулсан, хуулиа одоо няцаас ийм журмуудыг сайдны гаргаж байгаа юм тал. А нөгөө талаас дутуу төвхий гарч байгаа ч хуулиуд байна. Сая жил төрийн аудитын хууль батлагдаж гарлаа. Гэтэл төрийн аудитын хууль бол энэ хуулиар бол одоо сонгуулийн дараагаар
энэ сонгуулийн зардал хин аудит хийх юм. Төрийн аудитын байгууллагын эрх үүрийг хязгаарлалтчихсан байгаа байхгүй. Гэтэл олон улсын жишээ юу гэхээр төрийн аудитын байгууллага, татварын байгууллага, сонгуулийн ерөнхий ороо гэх төрийн маш олон институтсууд улс төрийн нам болон сонгуулийн зардалд маш одоо хатуу хяналтыг тавьдаг. Тэгээд тэр хяналтын дээр үндэслээд хатуу шийдвэрийг оноодог. Шаардлагатай бол сонгуульд орох эрхийг хасдаг, татан буулгадаг эрхүүдийг нь хасдаг ийм одоо институтсууд бий болгосон байгаа юм. А гэтэл энэ Европын холбоо ФАТФ дээр бичсэн биз дээ. Монголын одоо энэ хяналт тавих байгууллагууд нь арга хэмжээ авж байгаа арга хэмжээнүүдэнд хангалтгүй сул урчин сэргэлтэн ч юм уу авж байгаа арга хэмжээнд сул. Тийм учраас бол мөнгө угаадаг, эсвэл одоо ингээд терроризм санхүүжүүлдэг, эсвэл одоо авилгын гэмтэр үүлдэхэд ийм одоо боломжтой, тааламжтай орчныг бүрдүүлсэн байгаа нь байна гэж үнэлсэн учраас энэ жагсаалт орчиход байгаа хэрэг үү? Эхлээд хэцүү сонсогдож байна л даа. Энэ одоо бодит байдал юм. Юу бодит байдал? Хизээ бид энэ бүх асуудлыг зөвхөн эндээс гарах болоо гэдэг асуудал гарч байгаа. Яг энэ тэр үндэ удирдах төвшөнд ажиллаж байгаа одоо гिचний хэдэн хувийн юм бэ мэдэхгүй байна. Олон тооны хүнд хүмүүс ашиг сонирхлын зөрчилтөө бол таарч байгаа. Дөрөвн тань тэр эцсийн өмчлөгчийн тухай асуудал ярьсан. Яг бүгдийн нийл болгоол өнөөдрийн янз бүрийн төрлийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн гिचний хувь нь одоо бидний зүгээр энгийн багцаагаар юм уу хар таамгаар бол хардлагаар бол гिचний хувь нь эцсийн өөртөө эцсийн үдэмшигч юм уу? Эсвэл холбоо хамаарал бүхий хүмүүс нь эцсийн өмчлөгч байх боломжтойг одоо миний бодлоор бол маш их тоо гарах байх л та. Тийм. Монгол жижигхэн шүү дээ. Өөрөлдөл авилгатай тэмцэх, мөн гугалтай тэмцэхэд бид илүү дата, технологи ашиглаж тэмцэх хэрэгтэй юм лээ. Тэгэхээр сая бүртгэлийн газрын гаргасан компани мэдээлэл бол маш олон улс төрчдийн карьерийг дуусгачлаа шүү дээ. Тэгэхээр одоо эцсийн эзэмшигчдийн мэдээлэлд ирэх нь бол бас эргээд улс төрчдийн олон улс төрчдийн карьерийг дуусгах, улс төрийнхөө нэр хүндийн унах эрсдэлтэй байгаа даа. Тийм учраас энэ дэр бас ийм одоо боломжтой байгаа даа. Тэгээ манай улсын хурлын хувьд болохоор чадамжгүй байна. Баталж байгаа хуулиуд нь сул байна. Улс төрийн хүсэл эрмэлзэлгүй байна. Тэгээ магадгүй одоо шийдэл нь бид одоо улс төрийн хүсэл эрмэлзэлтэй, чадлтай, боловсролтой энэ олон улсын төвчөнд толгомдоод байгаа асуудлыг ойлгож чадахуйц ийм одоо хүмүүсийг улсын хурлаа сонгох жоглолж. За. Би яг шийдлийн тухай ярих гэдэг нэвтрүүлгийнхаа дараагийн хэсэгт тэрнээс өмнө нэг зүйлийг тодорхойлчмаар байна. Энэ өнөөдөр болж явж байгаа үйл явдал хин нэг хүн хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Өөрөөр хэлбэл Монгол улс харч салтанд орчлоо. Эндээс үүдэл ямар ямар хор хохирол бий болох вэ гэдэг бид зөндөө ярьсан. Тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулах гэж байгаа хүн хүртэл гүн чинь харч салтанд байдаг улс шүү дээ. Би энэ хөрөнгө оруулах нь над эрсдэлтэй юм ба штэ гэдэг сэтгэл төрүн шүү дээ. Европын холбоо очиод та энэ хөрөнгө оруулах бити оруулаачаа гэж хэлэхгүй ч гэсэн тэд нар чинь тэнийг үш хараад үзүүл нэг гэлмчлэнгийн маш олон эрсдлүүд тодорхой хэмжээгээр бий болж байгаа. За хариуцлага тооцох механизм гэдэг зүйл Монголд баг нэг ажилтгүй шахуу нэг механизм байдаг. Өнөөдөр саарал жагсаалтанд байж байгаад саарал жагсаалтанд ийм зүйлээ шийдвэл саарал жагсаалтаас гаргана. Ийм зүйлээ шийдэж чадахгүй бол хар жагсаалт руу орно гэдгийг бүр том тодорхой цагаан дээр хараар өчид бидэнд өгсөн. Маань төлөвлөлт ярьсан. Бид нэр хідэн сар хүлээж ягаад хар жагсаалт руу орулчлаа. Тэгэх хин хариуцлага хүлээх юм бэ гэдэг асуудлыг дуртахгүй өнгөрч юусоо болохгүй байхгүй. А та бүхний бас нэг мэдлийн байгуулга байна. Танай өнцгөөс, танай үднээс харуул энэ одоо хариуцлага хүлээх гэдэг нь хин юм бэ? Мэдээж нэг итгээд байхад бүгд нэлээд хэдэн ч итгээд байж болно. Байгуулга болж болно. А яг энэ асуудлаар бол өмнө бас хүн ажиллаа өгсөн, айдаас нь буулгасан нэг хүнийг ингээд нэг хариуцлага тооцсон юм шиг болгоод хайсан. А хэрвээ тэр үед зөв хариуцлага тооцож чадсан бол өнөөдөр бид нэр харж салтанд орохгүй ч байх байсан юм билүү. Тэгэхээр энэ зөвлөмжийн одоо үнэлгээ Европын харж салтанд орсон шалгуурууд эндээс харахаар ерөөсөө манай хууль эрх зүйн орчин хангалтгүй. Энэ хууль тогтоогчд буюу манай улсын хурлын гишүүдийн хариуцлагагүй хандсантай шууд холбоотой нэр. Үй үеийн эрх хурлыг хэлж байна даа. Тийм. Өөрөлдөх юм бол эцсийн бүлэгт одоо нэлээд том асуудал болоод таарч байна. Олон хууль, олон салбар хамаарч байна. А тэгэхээр тэрнтэй холбоотой одоо хууль шийдвэрүүдийг гаргасан үй үеийн одоо парламент, улсын хурлын гишүүд тийм ээ. А тэнд бол нэлээд гол асуудал нь байна гэж үзэж байгаа юм байна шүү дээ. Нэг талаас нөгөө талаас энэ цаанаас тавиад байгаа энэ шаардлагууд зөвлөмжүүд их наривчлсан, детальчлсан ийм шаардлагатай байгаа хэрэг үү. Тэгэхээр энийг
бас ойлгоод ойлгох хэмжээний одоо мөнгө угаах, терроризмын эсрэг санхүүжилттэй ажилтдаг одоо зөвлөхүүд бас манай улс тангалдаг байх шиг байна. Хууль тогтоогчид улсын хуулийн тамгын газрынтай холбогдох хүмүүс нь энэ шаардлага нь манай энэ хуулийн заалтад ингэж уйлдаад энэ хуулийн заалтыг ингэж өөрчлөх гэсэн ийм шаардлага юм байна. Үнэхээр манай энэ хуулийн заалтууд нь тий урьдчилан сэргийлэх талаас энэ мөнгө угаалт, терроризм санхүүжүүлэх одоо гэмтрийг зөөлчилсэн талаас тэгээд одоо энэ дээр оноож байгаа ял шийтгэл талаас хангалтгүй байгаа юм байна гэдгийг аль аль шатанда ойлгохгүй байсан бол унаад байна. Нөгөө талдаа төрийн байгууллагад ажиллаж байгаа манай боловсон хүчний чадвархийн тухай асуудлын дээр яригдах уу? За мэдээж энэ үл яригдана. Яг тэгэхээр манай төрийн албаны зөвлөлийн хууль маань сая дахиад шинжлэгдлээ. Тэгэхээр төрийн одоо албаны чадвах маань өөрөө сонгуулийн одоо циклтэй уялдаатай байдаг. Тэгэхээр төрийн чадвахгүй албаны өөрөө авилгалыг үүсгэдэг. Авилгалаас шалтгаатай маш хэмжээний мөнгө ухаагдаг ийм эрсдлийг буцаагаад одоо эдийн засаг бий болгоод байгаа учраас энэ бүхэн бол өөрөө шууд нөлөөтэй байна. Би одоо нэг юм гайхдаг юм. Сонгуулийн үлрэл болж байна. Би одоо сонгуулиар 9 шидийн сэдэв сэвжүүлэх гэж байгаа хэрэг биш. Тэгээд одоо энэ сонгуулийн мөрийн хөтөлбөрүүд утгагүй ингээд тодорхой болох байх, ил болох байх. Энэ дотор одоо харж саллаас гаргана гэдэг ийм юу гараал ирэх байлгүй мөрийн хөтөлбөр дотор байх боломжтой. Үрэлгүүд энэ их чухал асуудал байх ёстой шүү дээ. Одоогор бол би нэг ярьж байгаа хүн нэх олон харахгүй л байна л да. За, шийдэл рүүгээ орё. Хамгийн түрүүнд бид юунаас одоо таны харж байгаагаар бол юунаас эхлэх вэ? Мэдээж маш олон асуудлууд байгаа байх. Яавал бид нэр хамгийн хурдан харж саллаас гарч чадах вэ? Ялтчгийн дээр улс төрийн одоо их эр зориг шаардлагатай юм ажиллаад байгаа тань л дээ. Өөрөөр хэлбэл Европын холбооны харж асаалтнаас гарна гэх юм бол нэгдүгээр бид энэ одоо зохион байгуулалтаа гэмт хэрэг гэдгээсээ татгалзах хэрэгтэй болж байна. Тэгээ Европын холбоо руу Монгол улсаас зохион байгуулалтаа гэмт хэрэг үлдэж байгаа хүмүүс нь ойлгомжтой. Тэгээ энэ нэг бүгэл бүтэн яам маш том одоо зөрөгтэй алхамуудыг хийж урьдчилан сэргийлэлтүүдийг хийх гадаад ямыг хэлж байна тийм гадаад ямыг хэлж байна. Ийм байдал бол ялч харагдаж байна. Хоёрдугаар Европын холбооны энэ шалгуур төр чинь эцсийн өмчлөгч мэдээлэл байна. Эцсийн өмчлөгч мэдээллийг маш яралтай улсын бүртгэлийн газар бүртгээд сайт дээр мэдээлдэг. Энэ ажил эрчимжүүлэх хэрэгтэй. Гуравдугаарт энэ Европын холбооч өөрөө ингээд харж ихсэлтэй хасдаг шалгуурууд байгаа. Манайтай хэрхэн хамтарч ажиллаж байгаа юм бэ? Мэдээллүүдээ өнгөж байгаа юм уу? Хууль эрх зүйн орчинд хангалттай өөрчлөлттэй богино хугацаанд хийж байгаа юм аа гэсэн ийм шалгуурыг харддаг. Тэгээ Европын холбоо хэлж байгаа шүү дээ. Бид бол энэ гуравдагч улсыг, жишээл Монгол улсыг шийтгэж байгаа юм биш ээ. Энэ улсуудыг мөнгө угаах, терроризмтэй санхүүжүүлэх, терроризм санхүүжүүлэх энэ орчингоо сайжруулах боломж олгож байгаа. Боломж шүү дээ. Тэгэхээр энэ боломжийг ашиглаад манай улс энэ асуудлыг шийдэж чадах юм бол эргээд энэ нүөрөө бид нэр Европын холбоотойноос авах тусламж зээл энэ асуудлаа гээс илүү манай нийгмийг одоо шударга авлигахгүй ийм одоо нийгэм болох чуврах ийм алхамдууд төлөвлөж байгаа. Ийм лист байхгүй. Тэгэхээр энийг бол бас боломж шаарч байна. Өөрөөр хэлэх юм бол Европын холбоо энэ тэгээ ФАТФ энэ хар жагсаалт энэ төр гэдэг энэ юмнуудаа ярьж манай улсыг энэ саарл болоод хар жагсаалт руугаа оруулаагүй бол магадгүй өнөөдөр та бүтээр энэ асуудлыг ярихгүй юм шүү дээ. Ярихгүй. Манай хууль тогтоогч нар энэ чиглэлээр одоо ийм хагас дутуу хуулиудаач гаргахгүй, огт гаргахгүй л байхгүй. Тэгээ ямар ч нэг хагас дутуу ирэмдэг зэрэмдэг хэдэн хууль гаргаад байна. Бүр тэр шаардлагуудыг хангасан хуулийг гаргах нь өөрөө зөвхөн Европын холбоо ФАТФ-ийн хүсэл эрмэлзэл биш байхгүй. Тэдний шаардлага хангахтай биш. Энэ манай нийгмийн үүрэг, захиалга, нийгмийн эрүүлжүүлэх ийм одоо нийгмийн захиалга байхгүй. Тийм учраас бол энэ бол биднэрт боломж, бид энийг хийх ёстой. Өөрөөр хэлэх юм бол Монголын нийгмийг эрүүлжүүлэх маш том боломж бидний өмнө байна. Энэ боломж ашиглаач яа гэсэн үг байна шүү дээ. Тийм, хар жагсаалтанд орох чинь бас сайн. Сайн. За их баярлаа. Тэгэхээр үзэгчд маань бас манай зочныг танихгүй байж магадгүй. Transparency International төрөмс байгууллагын гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. Хэр удаан ажиллаж байна вэ? 2014 онос ажиллаж байгаа. 14 оноос. Миний мэдхээр бол та Англид боловсруулж имсэн байгаа. Ер нь яаж яваад энэ чиглэл рүү орчвоо? Энэ чиглэлээр хэрэг туршлагатай ажиллаж, туршлага хөрвүүлээ лүү. За ер нь бол салбар салбарын авлигын асуудал өөрөө болчихвол сайн энэ фатов дээр ярьж байгаа салбарын эрсдэл. Тэгэхээр би бас эрүүл мэндийн салбарт ажиллаж байсан.
аль салбарт бол авилгын эрсдэл байдаг. Тэгэхээр энэ бол энэ салбарын одоо эрсдлүүдийг салбар салбартай эрсдлүүдийг бууруулах чиглэлээр бол ажиллах зүйтэй гэсэн чиглэлээр эхэлж бол эрүүл мэндийн салбар тэрэн дотроос эмийн салбарт авилга чанар үнийн асуудал энэ чиглэлээр бол трансформ центрэл байгаад ажилд орсон. Одоо бол гүйцэтгэлд ажиллаж байгаа. Бид бол бизнесийн салбар, төрийн салбар, хувийн сектор, залуучууд гэдэг бүх салбарт бол одоо авилгыг бууруулах чиглэлээр ажилдаг. Манай байгууллагын ажилд үндсэн зарчим бол бид бол ихний хэлж нь бол яг салбарууд дээр яг фатфтай адилхан эрсдлийн үнэлгээнүүд хийдэг. Яг хамтарсан үнэлгээнүүд хийгээд хамтарсан үнэлгээнүүдээс суурилаад эрсдлүүдэд тодорхойлдог. А тэгээд оролцогч бүх талуудтай төрийн байгууллага бус бүх талуудтай хамтраад тэр эрсдлийг арилгах чиглэлийн ажилддаг. Эрсдлийг арилгах дээр Европын холбооноос бас нэгэн одоо боломж нээж өгч байгаа гэж би ойлгосон. Өөрөөр хэлбэл бид одоо юу гэдгийг энэ дээр судлаад хин нэгэн хүн юм уу? Эсвэл мэрэгжилт магадгүй танай байгууллага ч юм уу энд байгаа одоо авилгад оролцсон байж болох. Эсвэл нөгөө нэг тэр 40 зүйлийг чинь зөрчөөд байж болох болжгүй байгууллага аж ахуйн нэг юм хувь хүмүүсийг Европын холбоотой хамтраад одоо шалгуулдаг. Нэг энийг та нэг тайлбарлаад өгөхгүй. За энэ бол бас Европын холбооны шин баталсан хууль та энэ бол нөгөө бидний яриад байгаа Магницкий Глобал Магницкий акт гэдэг хууль байгаад байгаа. Энэ хууль бол бас их үр дүнтэй нотлогдсон хууль. Энэ одоо бас манай улсад улс төрчдлөө бас одоо чиглэж орж ирж байгаа шиг байна. Яагаад гэхээр Америк нэг цусны хуулийг баталсан, Европын холбоо баталчихсан. Тэгэхээр энэ улсууд яаж ийм гэхээр энэ 3-40 орнууд шүүх засаглан сул прокурорууд нь авилгад идэвчсэн. Ийм улс орнууд бол авилгын гэмт хэрэгтнүүд, мөнгө угаадаг гэмт хэрэгтнүүд, терроризмын санхүүжүүлдэг гэмт хэрэгтнүүд одоо бас ял оногддгүй ийм одоо нөхцөл байдал үүссэн байгаа учраас энэ хүмүүсөд чиглэсэн ийм одоо санкшн буюу одоо ийм хориг арга хэмжээнүүдийг авдаг ийм хэлбэр лөө орсон байгаа. Өөрөөр хэлбэл тухайн хүмүүсийн Европ дахь юм уу, Америк нэгдсэн улс дахь энэ одоо хууль бус аргаар олсон эд хөрөнгийг зарцаадаг. Хураадаг офшор байх нь шүү дээ. Тэнийх талаас зарцаадаг, хураадаг. А тэр хүмүүс болон хамаарал бүхий этгээдүүд нь виз олгодгоо ийм одоо санкцуудыг олгодог. Тэгээ Монголын одоо хуульчд бол улс төрчдийг энэ Глобал Магницкий актер одоо шийтгүүлэхин тулд Америк нэгдсэн улс дахь юм уу одоо Европын холбооноо руу одоо үйлдэлүүдийг хүлээх юм бол тэнд болох хуульч судлаад үнэхээр бодтоо тэр улс төрчд нөөрөө мөнгө угаадаг терроризмын санхүүжид авилгыг хөвшүүлдэг юм улс төрч байх юм бол эсвэл бизнесмэнүүд байх юм бол энэ актер бол одоо хоригдор. За хар жагсаалтаас гарах бас нэг томоохон боломж байж болох үс шийдэл харагдаж байна. За бидний өнөөдрийн нэвтрүүлгийн ярилцлагын төрөд өндөрлөж байна. Манай урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн үед их баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За хар хайрцаг нэвтрүүлгийн энэ дугаарыг төрөд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай үргэлжлэе. Эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэдвүүд. Бид чухал үйл явдлын эзлийг таньдагч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхний хар хайрцаг нь төлөөс хар хайрцаг.